За өнөөдрийнхөө видео хариултыг өгье. Би эхлээд саяхан болж өнгөрсөн хоёр үйл явдлын тухай товчхон хэлээ. Тэгээ хоёр хүний асуултанд хариулъя гэж бодож байна. За нэгдүгээр зүйл бол сая Бямбагарагт Сонгон хайрхан дүүргийн ардчилсан намаас төрийн ордонд 805 залуу ардчилсан намд элсэж байгаа үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэ их сайхан ийм үйл явдал боллоо. Ардчилсан намыг залуучууд дэмжиж талархан хүлээж авч байгааг харууллаа. Үндсэндээ Монгол улсад өнөөдөр мөрдөж байгаа хуулиар бол 801 хүн нийлүүл нэг намыг шинээр байгуулж болдог. Тэгэхээр нэг бүхэл бүтэн намыг байгуулах тооны залуучууд ардчилсан намд нэг өдөр нэг цаг хугацаанд элсэн орж агаад тэгээд тэр дотроо нэг дүүрэгт элсэн орж агаад их сайхан үйл явдал боллоо гэж бодож байна. Хоёрдугаарт Уржигдэр би бас Сүхбаатар аймыг явсан. Тэгээд Сүхбаатар аймагт ардчилсан намын аймгийн дарга удирдлагын зөвлөгөөн боллоо. Яагаад Сүхбаатар аймагт хийж байгаа вэ гэхээр эдийн засгийн хувьсгал эхэллээ гэдэг бид Сүхбаатар аймагт эхэлж байна гэж хэлсэн. Сүхбаатар аймгийн засаг дарга намын дарга Батсуур тэнд Сүхбаатар аймаг тэр дотор аймгийн төвийг томоохон өөрчлөлт шинжилгээ хийж эхэлсэн. Эдийн засгийн том ажлуудыг эхлүүлсэн байгаа. Айлуудын хашаа, орон сууц, зам талбай, гэрэл түлэг, хашаа гэдэг маш олон төрлийн зүйлийг бол яаж хийдгийг яруу тод харуулж чадаж байгаа ийм засаг дарга учраас бүх аймгийн ардчилсан намынхаа дарга удирдлагыг бид урьж аваачаад хэрвээ 2012 оны сонгуульд бид ялт байгуулах юм бол аймгийн төвийг аймгийг ийм байдлаар өөрчлөе шүү гэдгийг газар дээр нь үзүүлж харуулсан ийм арга хэмжээ боллоо. За тэгээд би энэ хонгорзул гэдэг хүүхдийн асуултанд хариулъя. Хонгорзул юу гэж асуусан гэхээр би ингээд 2ч дээд сургууль төгсөөд бас нэлээд 3 хэл мэддэг болчлоо. Гэтэл төрийн албан шалгалт өгөхөөр ингээд 2 жилээс дээш ажилласан бол авна гэд ингээд явах юм аа. Энэ буруу байна. Нутагтаа ирээд ажилд орё гэсэн чинь бас л цалин ахуйтай ийм ажил олдохгүй байна. Энэ дээр та юу бодож байна гэж ингэж хэлсэн байна. Тэгэхээр бид нар бол залуучуудыг заавал 1 жил ажилласан юм уу 2 жил ажилласны дараа шалгалт өгөх шаардлагыг тавих учиргүй. Энийг бол манай төрийн байгууллагуудын зүгээс тийм нуглаа маягтай явуулж байгаа юм зүйл байгаа учраас хонгорзулыг бол энэ дээр санаагаар унах юм байхгүй. Шалгалтаа өгсөн байна. 43 оноо авч тэнцсэн. Тэгтээ 2 жил ажиллаагүй гэдгийг бид нар яриад өгөө. Тэгтээ хүн бүхнийг ингэж ярьж зохицуулах байдлаар биш бидний энэ хууль болоод журмыг нэг мөр болгоё. Дээр нь хонгорзул манай туслах тамиртай яриад бас энэ чиглэлээр би зохих газруудтай нь холбогдуулж өгөөд энэ асуудлыг шийдчихье гэж бодож байна. За золоо Батбаяр гэж бодвол золоо гэдэг л хүүхэд байх. За энэ хүүхдийн хувьд бол улс орны хөгжил дэвшил ер нь юунаас хамаардаг юм бэ? Таны бодлоор бол гэсэн байх юм л да. Тэгэхээр миний санаа бол энд хоёр зүйлийг хэлмээр байгаа юм. За нэгдүгээрт нь бол улс орны хөгжил дэвшил гэдэгт бол мэдээж хэрэг улс орны хөгжил дэвшил гэдэгт бол мэдээж хэрэг төр засгийн зөв бодлого гэдгээс маш их юм хамаарна. Энэ бол номер 1 зүйл мөн нэг үл мөн. Хоёрдугаарт бол тухайн орны иргэдийн хүмүүсийн тэр дотроо залуучуудын өөрсдийнхэн боловсрол хүмүүжил мэдлэгээс бас их олон юм шалтгаална гэж. Сая тэр Бямбагарагт болсон Сонгон хайрхан дүүргийн залуучуудын уулзалтан дээр би бас үг хэлэх гээд ингээд материал бэлдсэн. Тэнд би 2 зүйлийг хэлье. Нэгдүгээрт бол Монголын залуучуудын 20-с 39 насны залуучууд бол Монгол улсын нийт хүн амын 38% бүрдүүлдэг. Энэ бол нэлээд тийм залуучсан орн гэдгийг харуулж байгаа. Хоёрдугаарт нь бол Африкийн Ган улс, Солонгос өмнөд Солонгос улс хоёрын 30 жилийн өмнө хөгжлөөрөө яг адилхан байж байгаад 30 жилийн дараа Солонгос бол мундаг том хөгжилтэй болжээ гэдг нь харагдсан. Тэгээд энэний нууцыг тайлсан чинь төр засгийн зөв мэрэгэн бодлогоос гадна ерөөсөө иргэдэн залуучууд нь бол 3 зүйлийг бол нэлээд тийм яснаасаа мөрддөг юм байна гэж. Нэгдүгээрт нь ажилсаг чанар, хоёрдугаарт нь аривлын хэмндэг чанар, за гурав дахь нь бол сахилга бат. За ийм 3 зүйл бол үнэхээр эзэмшсэн хүн бол бас өөрийгөө хөгжүүлдэг,
Монголын иргэн бүхэн өөрийгөө хөгжүүлээд байх юм бол улс орны хөгжил гэдэг бол энэ одоо иргэдийн л хөгжил юм байна. Ийм одоо хоёр хүчин зүйлээс хамаарна гэж би боддог юм аа.